Яа. За. Яа, бра минийхөө. Би чинь туслах уу? За. За хараа. За, энийг дахиад. За, энэ дээр тавиарай. А мөнгө хийхгүй мө минийхөө? Мөнгө пицца хийхгүй мө минийхөө? Okay. Аа. За бид хэдэд пицца маань ийм талах дурын ийм цагаан талах орно. Тэгээд ийм захуудын нэг авчих. Тэгэхээр арай гоё болно. За. So. Бид нарт өөр юу юу хэрэгтэй вэ гэхлээр за дурын ийм цагаан талах. За тэгээд дурын ийм бяцлаг. Аа тий. Үнхийг авчих. Тэгээд дурын зүгээр ийм хям. Манайд болохоор ийм хям байна. Энийгээ жижиглээ гэрччихье. За, анхлаа кетчуп онгойлгоч. So. Ой. За. Аа. За. Аа. Мм. Яг сайн байна. Кетчуп, майонез, соус ямар нэг юм ингээд амт оруулах гэж талхан дээр ингээд түрхчихнэ. Тийм ээ миний хүн. За чинь. Ой. За. За одоо хардаа. Энэ халдгаар инг. Мм. Bra. Яа, сайн байна. Мм, сайн байна. Мм. So. За болно. Дараа нь юу ачи? Нөхөө болно. Дараа за бислэгээ. Аа. Мики. Зөндөө тавьчих юм. Яг болж байна анхлаа. Зэ ингээ бүх бясалгаа ингэж тараагаад тавьчихнаа. Аа талхан дээрээ. За одоо ингээд 180 градус 5 орчим минут л болох байх. Маш хурдан байна. Амттай нөө. За одоо халаацсан байгаа түгөө. Баярлалаа. Анхлаа. Пицца нь гоё юм миний охин. Ийм болсон. Нөө пиццаныхаа зургийг аваагүй хоёлаа ицсэн байна шүү дээ. Би тэд сая дөнгөсөө цайгаа уучаад. Тэгээ пицца нь ийм болсон те. Амт нь ямар байна? Гоё юм уу? Вау. Тэг ийм л үлдсэн байна. Тэг дөнгөсөө цайгаа уучаад гинтхэн саналаа шүү дээ. Тэ, анхлаа. Гоё юм, тэ?